Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Засгийн газар Монгол банктай хамтран боловсруулсан эдийн засгийн хүндрэлийг даван туулах, тогтворжуулах хөтөлбөрийн төслийг таавганд танилцуулъя. Монгол улс 2013-2014 онд нэг хүнд ногд хүндсний нийт орлогын хэмжээгээр дэлхийн банкны дундаж дээгүүр орлоготой орны англилд төвшин орсон боловч 2015 онд эдийн засгийн өсөлт саарсан, төгрөгийн ханш цолорсонтой холбоотойгоор нэг шат урагдаж дундаж доогуур орлоготой орны англилд буцаж шилжсэн. Өсөлтөнд ороод байна. Эдийн засгийн өсөлт цаарч төгрөгийн ханш цолорсон. Манай улсын голлогын экспортын бүтээгдэхүүнүүдийн дэлхийн зах зээлийн үнэ буурсан. Мөн 2011 он 4.7 тэрбум Америк долларт хүрч байсан гадаадын шууд хөрөнгөөрөлд тасралтгүй буурсантай холбоотой юм аа. Монгол улсын эдийн засаг түүхээдийн үнэ бонд зээлийн хөсвөрээр эсвэрээр урлагийн мөчлөг дагсан эмзэг бүтцтэй болсон байгаагаас цаашид учирч болох эрсдлийг даах хуримтлал байхгүй. Дотоодын үйлдвэрлэлийн өрсөлдөх чадвар сул, импортын хэрэглэг дэмжсэн эдийн засагтай, мөчлөг дагсан төсвийн тэлэлттэй, нийгмийн автгаарсан халамжтай, экспорт нь уул уурхахаас 90% хамааралтай болсон байна. Үүний үр дүнд сүүлийн жилүүдэд макро эдийн засгийн үндсэн тэнцвэрд алдагдаж, эдийн засгийн бодис төсөлт саарад байна. Тодорхойлбол эдийн засгийн өсөлт 2011 онд 17.3% хүрч байсан боловч сүүлийн 5 жил тасралтгүй буурсаар 2016 оны эхний хагас жилийн байдлаар 1.4% болж саарлаа. Энэ нь ажилгүйдлийн түвшин өндөр байх, хүн амын амжиргааны түвшин буурах, ядуурлын хэмжээ нэмэгдэх, дотоодын нийт бүтээгдэхүүн дээрлэх өрийн хэмжээ өсөх зэрэгт нөлөөлж байна. Түүнчлэн ажилгүй иргэдийн тоо 2016 оны 2 дугаар улиралд өмнөх оны мөн уяас 36% өсч ажилгүйдлийн түвшин 10.4% хүрээд байгаа нь эдийн засаг дэх нийт эрэлт хөмигдөх, банкны зээлийн чанар муудах үндсэн шалтгаан болж байна. Хүлээгдэж буй гүйцэтгэлээр 2016 оны төсвийн алдагдлын хэмжээ 4.3 их 80 төгрөгөөр болохоор байгаа нь дотоодын нийт бүтээгдэхүүний 18% хүрч төсвийн тогтвортой байдлын тухай хууль заасан анх заасан хязгаарыг давхаар байгаа бөгөөд ирэх хичээлүүдэд засгийн газрын өрийн хэмжээг нэмэгдүүлэхээр байна. Монгол улсын төлбөрийн тэнцэл 2013-аас 2015 онд байн галдагдалтай гарсан бөгөөд 2016 оны 8 дугаар сарын байдлаар гадаад валютын нийт албан ноцтой хэмжээ 1.3 тэрбум ам долларт хүрч буурад байна. Ийнхүү төсвийн тэнцэл, төлбөрийн тэнцэл хос алдагдалтай байгаа нь макро эдийн засгийн сүр тэнцвэрүүдийг яаралтай шаажруулахгүй тохиолдолд эдийн засгийн нөхцөл байдал улам хүндрэх, хямрал цаашид гүнзгийрхийг анхааруулж байна. Түүнчлэн гадаад валютын улсын нөөц хангалтгүйд гадаад төлбөрийн чадвар сул байгаа энэ үед дэлхийн зах зээл дээрх ашигтмалтмын бүтээгдэхүүний үнэ доогуур гадаад зах зээлд хэрэлт баг хэвээр цаашид үргэлжилбэл олон улсын зах зээл засгийн газрын гаргасан үнэт цаасны үндсэн төлбөрийг ирэх онод төлөхөд хүндрэл үүсч болзошгүй юм аа. Иймд эдийн засагт үүссэн хүндрэлүүдийг богино хугацаанд шийдвэрлэх зорилгоор эдийн засгийн хүндрэлийг даван туулах, тогтворжуулах хөтөлбөрийн төслийг боловсрууллаа. Хөтөлбөр нь 1. Макро эдийн засгийг тогтворжуулах бодлого хэрэгжүүлэх. 2. Дунд хугацаанд эдийн засагт бүтцийн өөрчлөлт хийж тогтвортой өсөлтийг хангах, өрийн дарамтыг бууруулах бодлого хэрэгжүүлэх гэсэн 2 үндсэн стратегтэй бөгөөд энэ хүрээнд нийт 60% бодлогын арга хэмжээ хэрэгжүүлэхээр төлөвлөд байна. Эдийн засгийн хүндрэлийг даван туулах, тогтворжуулах хөтөлбөрийн төслийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал төвлөрсөнд баярлалаа.